хөгжил нутгийн ирээдүйг өсөм зорилго тавьсан энэ сумынхан сүүлийн 5 жилд гаргасан амжилтаараа аймагта эхний 1-2 дугаар байранд тогтмол оржээ. Сумын эдийн засгийг доктортой өсгсөн, ажлын байрыг нэмэгдүүлсэн, эхин эндэглийг тэгэлсэн, мал сургийг доктортой өсгсөн амжилтыг үзүүлсэн байна. Сүүлийн одоо 10 жилд тийм ээ. Эдийн засгийн өсөлт бол нэлээд өндөр байлаа. За хүн амын эрүүл мэнд нэлээд сайжирсан. Эхин эндэглэл гаргаагүй. За орон нутгийн татварын орлогын төлөвлөгөөг бол жил дараалан биелүүлсэн. Өөр төсвийн одоо өргүү байсан гэдэг одоо олон юм үзэлтээр бидний тэргүүний сумын болсыг хангалаа. Өсөлж өгдөг юм нь Хангаан 6 аймгийн дундаас бол Галууц сумын шалгаруулсан байна. Энэ гол нь төрийн үйлчлэгийг нь ард иргэдэд үйлчлүүлэх тал дээр ийм шинэ зохион байгуулалттай менежмент хийсэн гэсэн юм шалгуураар нэлээд юу авсан. Монгол улсын хөгжил бол сумаас эхэлнэ гэж те. Сум сайхан бол одоо аймаг сайхан бол улс орон сайхан. Тэгээд бүгдөө одоо сэтгэл гаргаад ажиллахад бол одоо аймаг орон нутг маань, сум орон нутг маань, улс орон маань бол хөгжнөө гэж ойлгочих. Засгийн газраас олгогддог улсын тэргүүний сумын шагналыг 100 сая төгрөг дагалдаж байгаа. Харин аймгийн засаг даргын тамгын газрын зүгээс Галууц суманд нэмж 100 сая төгрөг гардуулж өглөө. Сум орон нутгийн хөгжилд баг гэхгүй хөрөнгө оруулалт чухал гэдгийг сумын удирдлагууд бидэнд хэлж байна. Хөдөө орон нутгуудад айл өрхүүдрүү бол төрөлөөр шинэлгээс оруулж ажилласны хүчинд ард иргэдийн оролцоо, нийгмийн асуудлууд, эрүүл мэндийн улсрын асуудал үрд үнтэйгээр хэрэгжиж үштдээгээр бас үрд үнгөө өгж байна. Сүүлийн 4 жилийн манай энэ ардчилсан намын эрх барьж байгаа энэ 4 жилд бол аймаг орон нутгад бол их хөв нэмэр орж их нөлөөлсөн гэж үздэг. Бас мөрийн хөтлөвд юм бол одоо энэ үүргээ биелүүлж яах гэж миний хувьд бодож явж байна. Энэ маань энэ бүхэн манай дээр дорго хийсэн ажлын үр дүн гэж бодож явдаг. За үзэгчдээ бид Баян Онгор аймгийн Галууц сумаас та бүхэнд мэдээлэл хүргэж байна. Энэ сумын тухайд аймгасаа анхдагч болж улсын тэргүүний сумаар шалгарсан ийм амжилтыг үзүүллээ. Нийт 6 багийн 3847 иргэн уг суманд бол оршин сууж байгаа юм байна. За сүүлийн жилүүдэд малыг доктортой өсгснөөрөө өнөөдрийн байдлаар 240 мянган малыг бол тооллуулсан гэсэн ийм амжилттай байгаа юм байна. Уул урхад төшгөлсөн эдийн засгийн өсөлт энэ суманд өргөж өгснийг сумын засаг дарга онцолж байлаа. Сүүлийн 4 жилд суманд хийгдсэн бүтээн байгуулалтаас дурдвал цагдаагийн байр, сургуулийн дотор байр нэг засвар, шинэ спорт зал, услалтын систем, усан оргилуур бүхий хүүхдийн тоглоомын талбайг нэрлэж болох нэ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд байна. Уул урхан компаниудын хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд байна. За сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн ажлууд байна. За иргэд одоо хөдөлмөрчдийн хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүдийн одоо бас сэтгүүл санаачлах хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд бас нэгэн байна. За 2015 онд гэхэд бол бид нэр энэ цагдаагийн компани гэхэд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн байж гэн. За спорт цаалны засвар шинжилгээ ажлыг бол уул уурхайн компани одоо хөрөнгө оруулалтаар хийсэн байж гэн. Услалтын системийг нэвтрүүлснээр сумын иргэд газар тариалан эрхлэх боломж олдож, өдгөө 60 га газарт хүнсний ногоо тэжээлийн ургамал тариалж байна. Сумын тамгын газар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж өгдөг учраас өрх бүр ажилтаа орлоготой болох боломж үрдэжээ. Түүнчлэн бүтээн байгуулалтын хүрээнд мандал багийг сумын төвтэй захилгаан дамжуулах, агаарын шугамар холбох, хайрхан багт гар утасны сүлжээ оруулах ажлыг эхлүүлсэн байна.